Энэ бол нэг ширхэг зоос. Харин би бол гэрний ninja. За, тэгээ энэ бол нэг зоосоор 3 хоног амьд үлдэх бичлэг. Oh my God. Mission completed. За guys, даалгавар амжилттай боллоо. За, тэгэхээр guys, тоглоомын дүрэм юм байна. Нэгдүгээрт, миний бүх орлого нэг ширхэг зооснаас орж ирэх хэвээр. Хоёрдугаарт, би 3 хоног амьд үлдэх хэвээр. Ингээ болоо. Аймар богинохон, гэхдээ хамгийн чухал амьд үлдэх шүү дээ. Тийм ээ. Gameplay. Нэгдүгээрт, би мөнгө олж байгаад үхрийн махтай бейконтой бургер олж идэнэ гэж бодож байна. Хоёрдугаарт, би унтах газраа олно. За, эртхэн хөдлөхгүй бол аймар өлсөөд байна. Бай. Баяртай. Хамгийн эхний мөнгө олох арга маань бол энд харагдаж байгаагаар. А, өдрийн мэнд, та надад нэг зоосоор зарах юм байхгүй. Бал ч юм уу, юу ч яаж бол. Хэрэглээгүй салфетка зарж байгаа. Болно шүү дээ. Болно. Тэр дээр хувьсгал хийлээ шүү. Нэг хэсэг салфеткаар саяны залуу бүр солилоо, бүр салфеткаар шүү дээ. Салфетыг авахгүй. Салфетыг авахгүй. Салфетыг авахгүй. Салфетыг авахгүй. Салфетыг авахгүй гэж. Тэр юм салфетыг авахгүй. Хэд гэж байна? 2000-аар зард юм уу гэж бодсон юм. Зарсан авчи. За. Авчи. Хэн билээ чинь нэр нь? Нэг гурав. Нэм пөрөгч байлаа. Тэгээ сайхан өнгөрөөрэй. Mission completed. Yay! Одоо тэгвэл дараагийн алхам руу ороод энэ 2000 төгрөг цаашаа өсгөх хэрэгтэй гэсэн үг. Ямар ч байсан явцгаая. Баяртай. Дараа уулзъя. Тоглоом надад камера мөн хэрэгтэй л дээ. Let's go supermarket. Сах байгаа. Яг өмнөх бичлэгэн дээр бол Витас зарж байсан. Тэгээд энэ тэр Витас байхгүй наа. Хамгийн тус нь Voyage байна. 900 төгрөг. 902-оос. За, тэгээд ус сая нэг ширхэг нь 900 гэж байсан хоёрыг авсан. Одоо 200 төгрөг хариулж ирсэн. Тэгээд ямар ч одоо энэ хоёр усаа бид нар нэгэн сая бараг 1000-аар авсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 2000-аар зарж ашиг гарна гэсэн үг. Өнөөдөр тэ жоохон сэрэх өдөр байна. Тэгэхээр зарагдахгүй бас жоохон байх магадлалтай. Тэгээд олоод үзцгээе. чи бүр кино гарч ингэ одоо. За, кино үзье. Тэгээ бүр аймар өлсөж эхэлж байна. Би өглөө л юм ийцэн. Тэгээд одоо чиг нөгөө нэг зоосоор амьдарч эхэлж байгаа болохоор. Тэгээ газ хурдан юм олохгүй бол яг кипо клик юмэд орж унлаа. Ба. Ус зарж байгаа юм уу? I just totally seen it. Амьдчлаа. 100 амьдлаа. Ус зарж байгаа ус авахгүй зах байла нэр нэм байгаа. Танилцсан. Буянтлаа. Бол. Аа за. Бука. Буянтлаа. Бука. За, Бука ах, баярлаа. За. Баярлаа. Тэр сайхан өнгөрөөрэй. За, тэгэхээр guys, би сая хоёр авчсаасаа бараг хүүхдийн парк дээр 2 минутанд зарцсан гэж хэлж болох байхаа. Нэг аймар аниулаад тэгэл саяны Бука ах буян далай ахтай таарад усаа зарч чадлаа. Одоо тэгэхээр хэдүүлээ 4000 төгрөгтэй болсон. Гэтэ яг биетээр байхгүй, яг дансан дотор байгаа. Тэгээд 4000-аа дахиад цаашаа өсгөх. Тэгэхгүй бол 4000-аа бүр гэж авч боломжгүй шүү дээ. Бас хаан ч хонох боломжгүй. За, тэгэхээр дараагийн усыг авахар явж байна. Let's go. Хайсан байна. Баяртай. Гадаа л ус авахгүй да. Ус авахгүй хаа. Ус авахгүй гэж. Гадаа л маань. За. Юу 2000-аар зарж байгаа. За. Нэр нэмлэгч. Алтан цэгч. За, баярлалаа. Та гадаа л маань ус авахгүй яаж л зүгээр юм. Ус зарж гин, ус зарж гин. Гадаа л маань ус авахгүй хамгийн амттай ус зарж шүү. Өдрийн мэнд ус авахгүй ус зарж гин. Баярлалаа. Аа, ус авахгүй. Ус авахгүй гэсэн. Авах. 2000-аар зарж байгаа. 2000 байхгүй. Ариун тэр. Өдрийн мэнд, ус зарж гин, ус авахгүй. За, баярлалаа. За. Хэн билээ? Энэрэл. Энэрэл. За, Энэрэл, баярлалаа. Баярлалаа. Hi, good afternoon. Water, I'm selling it. You're selling. We have water, so we don't need to buy water. Thank you. Thank you. Yeah. Thank you. Yeah. Okay. Хай, өдрийн мэнд, ус авахгүй. Баярлалаа. Хай, өдрийн мэнд, ус авахгүй. Ус авахгүй. Ямар ус ийгүй. Зарж байгаа. Аа. За, баярлалаа. Хай, хүйтэн ус зарж байна. Хүйтэн ус зарж шүү. Баярлалаа. Баярлалаа. Нэр нэм билээ. Болор заяа. Болор заяа. За, баярлалаа. Аа, баярлалаа. Баярлалаа. Савараа, савараа, савараа. Хой. Ус авах уу? Ус аваач. Баярлалаа. Нэр нь хэн билээ? Оноо. Оноо. За, баярлалаа. Баярлалаа. За guys, тэгэхээр хэдүүлэнгийнх нь усны бизнес ингээд ямар ч байсан сая авсан дөрөв зарчлаа. Тэгээд одоо яг миний гар дээр бол 7200 төгрөг байна. Тэгээд дансанд болохоор үлдсэн 1400 төгрөг, ингээд 8600 төгрөг нийтдээ байгаа. 8600 олоход одоо зарцуулсан цаг хугацаа гэх юм бол 2 цаг орчим. Одоо тэгээ ямар ч байсан би аймар өлсөж байгаа учраас явж юм идэцгээе. Тэгээд дараагийн төлөвлөгөөг юм идчихээд боловсруулъя. За, би камера авна шүү дээ. Явцгаая. Вау, энэ чинь бургер биш. Тэгээ би Бургер Кингийн бургер авч идэнэ гэж бодож байгаа. За. Одоо болохоор байгаа хамгийн эхний асуудал. Энэ бол усын цэнэг. Миний усын цэнэг одоогоор 36% байна. Тэгээд ер нь бол яг унтрах төгч байна. Тэгэхээр би нэг газар очиж усаа цэнэглэх хэрэгтэй. Бас мөнгө олох хэрэгтэй байгаа. Олно гэж найдаж байна. Skytel. За, тэг ямар ч утсаа бол амжилттай цэнэглэчихлээ. Ямар ч 50% орсон. Одоо цаг 6 болж байна. Тэгээд хэдүүлээ дараагийн төлөвлөгөө рүү орцгооё. Постер мөн бэлэн боллоо. Тэгээд харцгаая. Let's go. Okay, let's go. Би одоо мик байгаа шүү, guys. Тэгэхээр би дуу бүдэг байж магадгүй. А, шог зураг зурж шүү. Шог зураг зурж шүү. Шог зураг. Шог зураг зурж гэн. Жоо аюугүй байна. Шог зураг зурж шүү гэж. Шог зураг зурж гэн. Donation-тай зүгээр. Donation та хэд чиг ч өгч болно. 100%. Так, зураг. За, баярлалаа. Баярлалаа. Oh my God. Сайн нэг шүр 10,000 төгрөг шилжүүлсэн байдаг нас. Өөй. Хөөй. За, зураг нь болсон. За, баярлалаа. За, та нар өөрсдөө гараа. За, өөрсдөө гараарай. За, эгч баярлалаа. 20 мянга авч хийгөө. Баярлалаа. Бай. Яах вэ? Тэнд ороод нэрээ хэлчих үү? Тэгэхгүй. Guys, энэ бүр арай хэтэрлээ. Би зүгээр мөнгө угааж байгаа юм санагдчих байна. Би зүгээр яг үнэндээ бол хүмүүс нэг 5000 зан өгөх байх гэж чинь сая хүмүүс л аймар их мөнгөчлөө. Би тэгээд одоо бүр бургер авах боломжтой болчлоо. Одоо энэ чинь яг юу гэх юм мэдэхгүй байна. Ямар ч надад тэгэхээр одоо бүр 7 цаас үлдсэн заа юу. Би бол бүгдийг зуръя гэж бодсон юм. Та суух уу яах вэ? Бодоод. So ядаж 5-ын 5-аа дуусгах юм, тийм ээ. Эсвэл ядаж майкаа дуусгах юм. Албаар уу. За гэж болсон. Зургийг авсан уу? Авсан. Болигч. Зүгээр. За, зүгээр амжилт. Баяртай. За guys, даалгавар амжилттай боллоо. Даалгавар амжилттай ч яах. Ер нь бол бүр аймар давалт биелүүллээ. Одоо яг надад болохоор дансан 50 мянган төгрөгөөс сая орсон. Тэгээ энийг оруулаад ингээд 60 мянган төгрөг байгаа. Тэгээ өмнөх үлдсэн мөнгнөөс гэх юм бол 300 төгрөг байгаа. Тэгээ 60 300 төгрөг байгаа. Тэр одоо явж хэдүүлээ. Бургер Кинг-ээд яа. За guys, ингээ өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Баяртай дараагийн ха? Нэг мартсан гэж юу? Нэг мартсан гэж юу? Юу лээ? Бодё доо. А, нэр Бургер Кинг орно шүү дээ. Нас тоглох юм аа. Би хажууд нь ирсэн байна. Та нар өөрийнхөө зэрэг харсан ч болоосай. Аа, энийг бүр аймар олоод байсан чинь өмнөх бичлэгэнд хүмүүс аймар уурласан байсан. Тэгээд байх тэ. Та нар өөрийнхөө зэрэг харсан ч болоосай. За, би нэг Bacon King нэг авчих. Багцаар нь. Bacon King багцаар нь тий. За, захиалга аваарай. Би юу? За, тэгэхээр guys, өнөөдрийн даалгавар ингээ амжилттай дууслаа. Ямар ч юм би зорилготой, нэгдүгээр зорилготой хүрсэн. Бургер авч идсэн, аймар гоё амттай байсан. Бүр аймар гоё байсан заяа. А хоёрдугаар надад үлдэгдэл мөнгө бол 37,350 төгрөг байгаа. Одоо энэгээр би нэг хонох газар олж ер нь бол хонно өнөөдрийн байдлаар. За тэгээ нэг дүрмийн бүр аймар муухай шийдэл гарсан. Энийг одоо та нарт хэлье за юу. Тэр юу гэх юм бол надад илүү хүн хүч хэрэгтэй гэдгийг би ойлгосон. Яагаад гэх юм бол анх би та нарт өдөр болгон бичлэг оруулах гэж 3 өдөр дараалаад, за тэгтээ нэг өдөр бичлэгээ хийгээд дараагийн өдөр нь заавал ч өөрөө ганцаараа учраас edit хэрэг гарч байгаа. Тэгээд надад өөр хүн хүч хэрэгтэй. Тэр хүн хүч байхгүй учраас би энэ 3 өдрийн бичлэгээ зүгээр нэг өдөр болгож хойшлууллаа. Уучлаарай. Баяртай. За тоглосон ба. Гэхдээ нэрээ уучлаарай guys. Би бол 3 хоног байна гэж бодсон чисэндээ ер нь бол нэг хоногоос илүү хэтрэх боломжгүй маань. Яагаад гэх юм бол дунд нь нэг өдөр тасарна. Зураглаач бол editor байхгүй учраас би яг өөрөө ингэ өдөр болгон өөрөө тийм аймар хурдан edit лэнэ гэж ер нь яаж бодсон байхгүй. Нэг бичлэг хардаг угаасаа маш уддаг гэдгийг та нар мэдэж шүү дээ. Тэгээд ийм төрлийн бичлэг болохоор ингээд өдөр болгон явж байгаа учраас жоохон ядарч байгаа. Хоёрдугаарт ингээд ихэнх цаг маань болохоор амьд үлдэхэд зарцуулагдчихаж байгаа. Тэгээд давхар edit лэн явна гэх юм бол миний одоо чакр чадвар чакранаас хэтрэх юм байна гэдгийг ойлгож байна. Тэгээд тийм байна. За тэг өнөөдөр миний уулзсан хүмүүс бол бүгдээрээ аймар гоё хүмүүс байлаа. Ялангуяа надаас ингээд ус авсан, надаар зураг зуруулсан, зураг зурлаа donation өгсөн хүмүүс бол бүгдээрээ аймар гоё, kind, нээлттэй, маш сайхан хүмүүс байсан. Сайхан сэтгэлтэй дээрэс нь тэр хүмүүст бүр аймар их баярлаж байгаа. Тэгээд тэр хүмүүсийн өгөөмөр занд дахин баярлалаа гэж хэлье. Тэгээд гадаа бас сайхан байна. Ингээд амьд байгаадаа баяртай байна. Юмыг харж байгаадаа, юмыг сонсож байгаадаа, юм ярьж байгаадаа, хөдөлж байгаадаа гээд бүх зүйлдээ баяртай байна. Ингэж бодож байгаа, сэтгэж байгаадаа. А тэгтээ ямар ч байсан өнөөдрийнхөө бичлэгийг бол дуусгана. Одоо би нэг хонох газар олох хэрэгтэй. Хэд хэдэн сонголтууд байгаа за юу. CU-д хонж болно. Нэгдүгээрт, хоёрдугаарт PC-нд хонж болно. Гуравдугаарт нисэх онгоцны буудлын дээр очиод хонж болно. Дөрөвдүгээрт эмнэлэг дээр очиж хонж болно. Тэгэхээр дөрөвдүгээр сонголт нь бол тийм сайхан биш. Ер нь тэгээд одоо хамгийн боломжтой нь PC надад мөнгө нь байгаа учраас би шууд PC очиж хонохоор шийдлээ. Let's go!